Музей үзэхэд бэлэн хүүхдүүд байна. Музейд очих өдрөө тэсэн ядан хүлээж байна уу? Музейд очихоос өмнө дараах хэдэн дүрэмтэй танилцаад аваарай. Тоглож болохгүй. Музей тоглоомын талбай биш. Музей дотор тоглосноор бусдын анхаарлыг сарниулж музейн үзмэрт болон үзэгчдэд гэмтэл учруулж мэднэ. Аяархан шивнэж яриарай. Анхааралтай байгаарай. Бусад үзэгчид музейг шинэ чимээгүй орчинд тайван үзэхийг хүсэж байгаа. Музейд тоглохгүй. Аяархан шивнэж ярина. Бусдын анхаарлыг сарниулахгүйгээр музейгээ тайван үзэж үзмэрүүдтэй танилцаарай. Үзмэрт битгий хүрээрэй. Музейн үзмэрийг наад зах нь хагас метрийн зайнаас үзэх ёстойг битгий мартаарай. Зөвхөн хүрч болдог зөвшөөрөгдсөн үзмэрт л хүрч болно. Музейн үзмэрт хүрвэл үзмэрийг халтартуулах, унагаж гэмтүүлэх, унагаж гэмтээх, цаашлаад өөрийгөө ч гэмтээх аюултай. Уншиж танилцаарай. Үзмэрийн тайлбарыг анхааралтай уншиж тухайн үзмэрийн нэр, бүтээлчийн нэр гэх мэт холбогдох мэдээллийг аваарай. Музей дундуур тайван алхаж үзмэрүүдийн тайлбарыг анхааралтай уншаад олж мэдсэн сонирхолтой баримтуудыг дэвтэртээ тэмдэглэж аваарай.